За юу яцгаан. За ингээд дараагийн бичлэгээр та бүхэнтэй уулзж байгаа баяртай. За өнөөдрийн бичлэг болохоор өмнөх бичлэгс хамаагүй л өөр төрлийн бичлэг. Ингээд хүмүүс маань шоочтой сайн байх. Unboxing гэдэг одоо шинэ шоог задлж харуулах болно. За тэгэхээр өнөөдөр болохоор шинэхэн бүтээгдэхүүн шоо надтай ирсэн байна. Ми шопоос бэлэг, улирлын бэлэг. Тэдээс сайхан болсон. Beijing Open 2018 тэмцээний хэзээ амжилттай оролцсон ингээд арай их бэлэг өгсөн байна. За тийм л энийг алга та бүхэндээ хуваалцъя гэдэг энэ бичлэг хийж байна. За яс олон юм яриад байгаа зэ шууд задлаад явчихъя. За энэ хамгийн ихний шоу болохоор энэ болохоор англиар болохоор Chony shoot гэдэг wall tooth keep Chony shoot гэх нэртэй шоу. Ерөнхийдөө бол лан брендийн. За энэ шоуны хэд бол дөрвөлжин болон гурвалжин булангууд булангуудаас бүрдсэн. Эргэлт нь болохоор яг стандарт эргэлттэй. Бостроюутай юм байна. Шарихтай юм. Сонирхолтой. Энэ цуглуул бол заавалчгүй байх шаардлагатай шоунд нэг юм. Ергээд бол яг хөөрхөн шоу байна. За яасан дараагийн шоу. Шоуд энэ баруун зүүн гартаа тавиад явах. Нэлээд олон шоудаас яг ширээнөө тавьчих юм бол багтаж шингэхгүй байх. За энэ юу вэ гэхээр Wall 3 Power. Энэ болохоор хоёулаа хар биетэй юм байна. Стикс биш. Ингээд бол надад хар биетэй ганцхан байдаг. Гэтэ тэргээ би сүлд алдсан. Тэгээд шинийг явуулсан байна. Тэгээд энэ Wall 3 ч одоо ингэж бол миний хамгийн цайны шоу дөө. Миний задлсан байна шүү дээ. Энэ нь бол ийм шинжсэн дэжгүй эргэлттэй шүү. Сайхан. Ямар халуун дээр гэдэг чи сайхан шинэхэн шооч сайхан шүү. Тэр одоо хин садалцсан. За юусэн тэгээд иргэд маа дэлгүүрээс гэдэг удирдал юм уу иргэд бол 2 сар дотор иргэд бол бэлэг урамшууллын дэш бүтээгдэхүүн шинэ бүтээгдэхүүнүүдийг иргэд бол бэлэг маягаар өгдөг. Гэтэ одоос л иргэд бол бэлгийн хүрээ арай илүү тэлээд байгаа шүү гэлээ. Гоё юм шүү. За ингээд хоёр шиг паверт болох шүү дээ. За дараагийн шоу. За энэ болохоор шингшоо брендийн Dino гэдэг шоу байна. За энэ шоуны тухай гэх юм бол миний тодорхой мэдээлэл сайн мэдэхгүй байна. Гэтэ ихэд бол escape хөл юм уу та. Escape шимөртлөө гурвалжин оройгоо иргэдэг. Амар туслаг байна шүү. Сонирхолтой л. За дараагийнх нь за энэ болохоор миний цуглууланд байдгүй нэг шоу байна. 2:2 Mirror юу. Талын шоуны 2 шоуны цаг нь арай жижиг юм байна. Тэс нэг хөөрхийн. Тэс сайхан болохоор 4-тэй нас гарсан байсан. Тэрийг тэгээд авах байхаа. Хилтан жижиг шүү. Иргэдийн хэмжээ нь эргэлтнээсээ гэдэг юм байна. Шинэ зүгээр хурдны шоу юм шүү. За сонирхолтой. За дараа нь болохоор дараагийн шоу болохоор лан брендийн шоунууд байсан байна. За эхнийх нь болохоор нэг нь сайн мэдэхгүй байна. Явцтай мэддэг болчих واخ. Нэгд бол би цуглуулны шоунд гэдэг хайрцаг нэг бол хайдгүй гэдэг яа тэгэхээр сүүлд нь хадгалахад ч гэсэн амар байдаг тоос шоо дарахгүй. Тийм учраас хайрцагтай байж айгүй зүгээр байдаг миний бодлоор. Хүмүүс бол хайрцаг хайчдаг л байдаг. Яг хүн нэг бодлоо ондоо. За энэ шоуны нэр нь болохоор Master Escape гэсэн байх. Ингээд бол энэ сүүлд нь Юшин брендийн Ultimate Escape-члүүдээр дотроо голтой нэг escape дээр ингээд төстэй л юм. Сонирхолтой шоу шүү. Баазар болтноос болоод өгвөл янз ирэхээр байна да. Дарааслаа би цагаан битэй шонд тийм дотоо биш учраас шууд цуглуулгын шоуд руу орох юм да. За дараагийн нэг. За бас цагаан битэй. Энд чинь төстэй шоунд юм шүү. Ер нь бол за энэ болохоор гэдэг helicopter-члэг helicopter-члэг коптер гэдэг нэртэй коптертай шоу энэ яг монгол нэртэй юм сайн мэдэхгүй. Эргэлт нь болохоор одоо яг төстэй Clover гэдэг шоудад төстэй эргэлттэй юм байна.
Оо энэ сонирхолтой задлаад хэрэггүй л юм байна. Уусрах гэж залхуур. За дараагийн. Заавал талхалд санийхтай төстэй гэдэг нэг үү. За энэ чинь Rex гэдэг ухаад Rex бас цагаан битээ. Энэ шоолыг амар хуурай хэрэглэж байсан. Дослоод хэд эргүүлжүүд энэ гоё болчихвол юм байна. Тэгээ уусаа цуглуулна гэж нэг тийм амар гоё гэдэг байх шиг уусаа шаардлагагүй. Сонирхолтой хүчтэй байж. За энэ. За дараагийнх нь. Иргэд ланлан брендийн шоунд иргэд бол твисти бааз одоо эдгээр шоунууд аягүй хөтөлбөр байдаг. Хурдны шоу нэг үйлдвэрлэдэг компани тэр. Тагнууч. За энэ болохоор нэр нь болохоор Diamond 33 гэдэг байхад ингээд над байдаг байсан. Гэтэ нэг хамаатанда бэлгэр хүчилсэн тэгээд байхгүй шүү буцаад төхөөд авчлаа шүү. Тэгээд л аяус нөхд яг 3 дахь шоуны төрчмөр ажиллах. Гэтэ арай л олон талтай. Тэг яг Diamond хэлбэртэй. Нэрнээ төгсөн шоу. Бас цагаан битээ. Цогцолтны шоу байна да. За энэ сүүлийн ланланы шоу гэж бодож байна. Арай том юм байна. дахиад цагаан битээ. Энэ чамаг гэдэг. За энэ ч нэлээд нүсэр юм байна шүү. Оо. Нэвлэнээс дайж юм гэж. Хуураж ирсэн нэвлэнээс тоо. Тэгээ корнер кат гэдэг юм муу юм аа. Гэтэ бас хурдны шоу биш шүү дээ. Энэ баг энэ Diamond 3-ын том юм уу та. Энэ чинь нэрийн чинь юу гэдэг вэ хаа. Ромбиг дод хидрончлууд. Гэтэ чи баг дөрөвтэй Diamond шоу юм уу та. Сонирхолтой. За тэгэхээр дараагийн шоу Шингшаа брендийн шоу байна. Master Browns 4/4-тэй Browns. Энэ ч цуглуулганд аавш аяг бодож байсан шүү. Компани бэлтгэн хүрээд ирсэн байна. Ажил хийвэл ам туснаа гэж нэг бах та. Ууса. Оо төрөөсөн Browns шүү. Энэ Browns нутгийн хүмүүсийн бэлгэлэл нэг гоё шоу шүү. Эвлэнээс аягаад яж Шингшаа шоу. Тэстэж юу шүү. Боолноор тэрэгт юм байна. Медараа нэг жагаад тухтай эвлүүлж идсэн нэ. Йоо ич голжонт юм биш үү? Тос хамтгсан сайн шоу юу? За тэгэхээр дараагийн шоу болохоор энэ шоу ч юм уу да. Infinity Cube нэ. Энэ сүүлд моёгоос гаргаадсан нэг шоу юм уу? Тэгэхээр моёг биш үү? За яадаг ч үтэнтэй. Нэг үлээ татаад юм, нэг хоёр үлээ татаад хөөхөлээд гарын цамцал хийгээд байгаа юм шиг даач юм гээд. Гэтэ би арай л боох шиг байна. За дараах. За моёгийн хоёр шиг шаарсан байна. За нэр нь болохоор нэг нь Wheeling Time Wheel, нөгөөд нь болохоор Axis Time Wheel. База төстэй шоу юм уу? Тэрсэн задлаад үзье. Тэгээд моёгийн шоудаас нэг цуглуулганд тийм олон байдаг. Ready Cube гэдэг хүмүүс мэдэх. Тэрээс бол байдаг. Энэ бол чихэн цуглуулганд байхгүй юм гэж нэг баг бүгд цоошин шоунууд байна. Цуглуулганд нэмэхээр юм бол. Энэ бол бид тэгээд яг хурдны шоуд эвлэгээс гадна шоунд бол амар цуглуулах хоббитай. Гэхдээ тийм амар олон биш гэсэн гэдэг тодорхой хэмжээнд хөөрхөнд хідэн тоолдог болсон. Шивэн хоёулаа 6 битээ болчихсон гэдэг аяа гоё юм байна. Яг би нэг цагаан бол хар бит шоны тийм амар дуртай биш. Гэхдээ заримч гоё байдаг л да. Гэтэ сүүлийн угаасаа тренд
яхаа аргагүй стикс хуудахгүй битээ шоолсон. Свага шоны хогтооллоо. Оо янз идэв шүү дээ. Энэ бол баг 3 шол юм байна. Гэхдээ арай илүү ярихтай. Энэ бас за зэнийг дэ сонирхолтой юм байна. Энэ задаад хэрэггүй юм уу? Биелний сайг гоё юм да. Явч гоё юм шиг. За энэ одоо яг арай өөр хаялч өөр юм байна. Энэс иргэдэг баг. Агуу байна. Яаж иргэдэгтэй? Голоороо иргэж байна. Нэг голын төслүүдээр иргэж байгаа таарал юм шүү дээ. Арай өөр. Нэг иймэрхүү тавдаг. Хэд төслөж арай сонирхолтой шүү. За дараагийн вариант чирээ 3 сайхан тав шоуд байна уу? За киломикс чинь мастер киломикслүүдтэй. Элит жилөө. Мастер киломикс дөрөвтэй мастер гэдэг. Егөөдөө мегамикс сонирхдаг хүмүүсийн цуглуулгын байх ёстой шоунд нэг гэж байдаг. Өхөө сайхан идэх очно. Сайхан болоо хийх. Оо тастаасаар гэдэг шиг сайхан тастаасаа идэх шоу. Оо эргэнээс аяг гоё юм байна. Тийм том мегамикс байж байгаа яс юу гэдэг вэ? Егөөдөө 2 киломикс гэх 2 мегамикс нь байдаг. Ингээд яг тэрнийхээ томор зоосон томол загвар нэг 4 мегамикс. Сонирхолтой. За дараагийнх нь арай илүү тав. Илэрхийлэлт хурдан амхан итгэнэ. Ваа, сайхан том идэв шүү. Мэдвэл надад яг энэ мегамиксийн цогцлолын 4 4 5 5 6 6 тэгээ сүүлээс нь питамикс дэргээд бол авахыг аим хүсчихсэн. Тэгээд юус хоёрыг нь бол бэлгэндээ авчлаа. Тэгээд явцаад сүүлдээ томуудыг авнаа. Энийг дэ бот нь бол нэлийн чанга байна. Нэг бол ботоо суулаад гэхдээ амар тостой. Гар зүгөнд гараад тосолцсон юм шиг болчих штэ. Энэ эргэлтийн жогноор суулгах хэрэгтэй юм да. Гэтэ энэ бол яач сонирхолтой том идэв. 2000 шүү дээ. За тэгээд үсэн бичлэгийн маань хамгийн том шоу. Хей шоу гэдэг брендийн 3 хувьтай. Энэ бол 18 см дэлхийн хамгийн том бовто шоу гэж яригдчихсэн багаад нэг хэсэг. Энэ задлах хэрэгтэй байна шүү дээ. Шүүн цодомд аяга том 3 хурдан шүү. Нэг ч хөлөөр үлдэх байсан энэ жүүм өгөө юу. Эсвэл аяга том хөлтэй. Ваа за тэгэхээр энэ бол яачгүй том ид байна. Стандарт 3 шоу. Тэр нь яачгүй та баг нэг нүдэнд шоу юм шүү. Тэрээс эргүүлээд үзье. Яаж хуруугаар эргүүлж бодлоо юм байна. Үгүйсээ буугаад гараар. Томол хос нэргэлэн мэт болжгүй л юм. Нэг ч яг холж байгаа гүн шиг ирдэг үү. Окей. За. Ерхэд бол энэ удаагийн цолоолонд бол нэлээд олон арилсан 17 ширхэг шоу ирсэн байна билэнд. За тэгээд энэ олон шоуг хэд бол бэлгэлсэн ми дэлгүүртээ баярлалаа. За тэгээд та бүхэн маань гэсэн мэдлгүүрээс энэ шоуд худлаарч эхлэнэ гэсэн. Энэс ихэд худлааж авах боломжтой шүү. За тэгээд ихэд бол description tagс дээр гэдэг манай дэлгүүрийн Facebook page-ийн линк ороо явуулна. За тэгээд ихэд миний бичлэгүүдийг үзээрэй. Ихэд бол батгуул бичлэгүүд хийгээд сонирхолтой бичлэгүүд зааварч та гэсэн юм хийгээ учраас миний YouTube сувгийг дагаарай гэж хэлмээр байна. Яг олон шот болчлаа. Энэ лайв баяртай. За ингээд энэ бичлэгийг ингээс энэ үрээд дуусгая. За дараагийн бичлэгээр төрүүлсэлээ баяртай.